Ямар залгуутай байна. Өнөөдөр харин ямар нэг арга хайна. Өглөө босоо шүүгээ нээлээ, хоёр хүүхэд идэх юмгүй мөнгө тодоод үзлээ. Юу ч байхгүй. Одоо яг мөнгө олох хэрэгтэй. Шугамд явахад бэрхтэй. Надад байгаа энэ л ганц л ногоон микро. Тийм штэ. Энэ л миний найдлага, цагдаа миний дайрлага. Тэгсэн ч гэсэн яандгийн тэрэг асга гаранда. Энэ л өдрийг явсаар байгаад баранда. Гэж л бодсоор би гэрээсээ гарлаа. Нисэх сонсголон, нисэх сонсголон, нисэх гэж нэлээд удаан хашгирлаа. Нэг л хүн суулаа. Данжтай дараагийн муудал дээр байгаа байлгүй. Энэ суудал дээр хэдэн хүн суугаад байлгүй. Явъя за за хага хада цаашаа явъя да. Гэтэл ко басан хоо тэрийг хардаа олон хүмүүс автобус хэрэгээс өмнө ачаад явъя да явъя да хазаа нэммээр хурдан хэммээр тавихаарай. Замын их мууран загвар замын цагдаа кууран заавал хазаа гიშгэ тавхинда хар ногоон. Миний микро. Хой минийх ногоон өнгөтэй хөөрхий цагдаа шороон өнгөтэй цонхоо нэгээ салхинда цоо шинэхэн. Миний микро. Замын цагдаа намайг торгоно за тэгээ түүнээс оргон хааж хүрдэг миний микро. Хар хорон, хар хорон. Шугамын автобус намайг шахан шууд л би дайраад гарна хааж хүрдэг миний микро. Ханиметр, ханиметр. За тэгэхээр миний хийдэг ажил нийтийн үнэ түүн дундаа энэгээр тэрүүгээр суужиж явдаг жилийн 4 өдрөд бид бусдын хөлийг дүүрсэн сүүрсэн хэн ч байсан хамаагүй олигтойхон мөнгө төлөөд явж л байвал замгүй газрыг замтай болгоно, бусдын үнэ боломжтой болгоно. Замын цагдаа түүнийг муураал тэдэнд бас худлаа буураар дахин ар гэрээ тэжээж яваа энгийн арга барил зөрчил гаргалаа. Яг тийм намайг бүү торгооч ахиж ингэж алгахгүй гэж хэлээ нийлээд гуйж гүйцэл байна цаашаа явлаа. Ингээд альга ардаа гарсан хүн чинь үндсэн ажилдаа гарандаа машиндаа нэг биш ээ нийлээд олон хүн олон гэж горилцоор буудал болгон дээр ойролцоороо монголчууд хоорондоо эвгүй атлаа микро чиглэн суугаараа эвтэй байдгийг яана микро суухын өмнө том дуутай байдгийг яана. Ха-ха. Замын их нууран загвар замын цагдаа кууран заавал хазаа гიშгэ тавхинда хар ногоон. Миний микро. Хой минийх ногоон өнгөтэй хөөрхий цагдаа шороон өнгөтэй цонхоо нэгээ салхинда цоо шинэхэн. Миний микро. Замын цагдаа намайг торгоно за тэгээ түүнээс оргон хааж хүрдэг миний микро. Хар хорон, хар хорон. Шугамын автобус намайг шахан шууд л би дайраад гарна хааж хүрдэг миний микро. Ханиметр, ханиметр. Нугасандаа ач уу яах уу ачлаа явлаа. Цагдаа. Гайдарлаа хэвтээ байрлаа эзлээрээ замын голоор алхсан цагаан бүстэй бүдүүн цагдаа наддаа ир барда түүний нүдийг харда миний микро 5000 төгрөг болж харагдан да барагдан да. Торгуулийн хуудас чинь тэгээд торголдоо нэг л өдөрт нэг л удаа биз явлаа бай бай. Хүмүүсээ миний хийдэг ажил кондуктор хар багасаар сар байгаад хоолой гэж пар доктор эцэг их төрөгтөө ийм л ажил хийнэ гэж төрөг байта одоо ялтай эрэнтэй барантай жаргалтай зомтой хорвоо би мөнгө цагаан нүд дулаан гэдэг хатуу худар хэдэн хатар төгрөг олох гэж ажилласаар цаг хугацаа өнгөрөн намайг сайжилсаар баг болчрог энэ насаа орилон байж өнгөрүүлсэн амьдрал намайг үнэхээр сүрхүүлсэн. Замын их нууран загвар замын цагдаа кууран заавал хазаа гიშгэ тавхинда хар ногоон. Миний микро. Хой минийх ногоон өнгөтэй хөөрхий цагдаа шороон өнгөтэй цонхоо нэгээ салхинда цоо шинэхэн. Миний микро. Замын цагдаа намайг торгоно за тэгээ түүнээс оргон хааж хүрдэг миний микро. Хар хорон, хар хорон. Шугамын автобус намайг шахан шууд л би дайраад гарна хааж хүрдэг миний микро. Ханиметр, ханиметр. Yeah. Муу нэртэй лудастай микро бидний амьдралын өдөр тутмын хэрэглээ. Тийм ээ. Баян ч бай, ядуу ч бай, хэн ч бай. Микро суух л болно. Суух л болно. Хурдан шуурхай хулгай микроор үйлчлүүлсэн танд баярлалаа. Баярлалаа..